За, сайн байцгаана уу. За, би ингээд жимс хийж байна. Эднийхээ болохоор нэг юм план байдаг. Манайхаар одоо энтор гэдэг л үү, юу гэдэг вэ? Тэр үүнээр нэг черри байх шүтсэн чи черри биш гэнэ. Тэгэхээр план гэдэг энтор байхаа. За, мэдэхгүй бай. Тэгээ мэддэг нэг нь хэлж өгөөрэй. Тэгээ энэ нэг жимс ингээд ургаад тэгэхээр ингээд унаад, тэгээ газраа нэг болоод, тэгээ дээр нь хүн гიშгээл нялцаагаал одоо ялаа шумаа ингээд шаваал хэцүү байдаг юм байна. Тэгэхээр одоо ингээд би түүж авч байгаа. Ийм гоё. Эхлээд энэ чинь ийм юу байсан? Ногоон байсан. Тэгээ ногоон нь шар болоод тэгээ сүүлдээ ийм улаан болж байгаа байхгүй. Амт өст хачин гоё. Ерөөсөө нэг кулькот гэх тэгээ нэг чихэр бол гэл эхэндээ яг ийм хүү шар байсан байхгүй, ийм шар өнгөтэй байсан. Тэгээ ингээд хүн гэдэг явж сонин юмд ингээд одоо өөрийгөө би одоо ингээд нэг тийм одоо энэ торт хүн чинь одоо санаж явсангүй ингээд түүж байна да. Тэгээ одоо хэрвээ би түүхгүй бол энэ чи одоо газраа унаад гიშгээдэл хайр юм, хайр юм. За, одоо ямар ч байсан одоо энэ уутыг дүүргээд тэгээ цаана илүү гайхан дахиад нэг уут авчираад ингээд түүндээ ингээд гайхан болцсон юм чи одоо ингээд тэгээ энэ түүснийгээ бас тэгээ таньдаг найз охиддоо өгнө. Тэгээ ийм одоо юу одоо энэ чи өөр ингээд болоод ирэхээр ингээд унаад тэр одоо нам ингээд гар хөөг байхад өөрөө унаад байгаа байхгүй. Тэгэхээр ийм хайр юм шиг дээ хаямаргүй байж шүү дээ, тийм. Өөр унтсан гээд. Тэгээд ийм гоё жимс түүж байгааг та бүхэнтэйгээ хуваалцаж байна да. Энэ мод бол ингээд битүү энэ ингээд ийшээ байгаа байхгүй тий. Бүх модыг түүнэ гэх юм бол одоо бараг хэдэн одоо тор тор юм гарна. Би бол тэгж чадахгүй. Ямар ч гэсэн ингээд өнөөдөр энэ модыг дуусгах гэж үзье. Тэгээ юу болох нь вэ? Тэгээд айгүй. Тэгээ ийм гоё болох юм байна. Ийм гоё том том. За, ингээд хэрвээ би та бүхэн ойрхон бол та нарт ингээд майг өгмөөр л байна даа ч одоо хол байгаа учраас ингээд энэ утсаар дамжуулж ийм жимсийг та бүхэнд өгье дээ. За, ингээд баярлалаа.